Сайн байцгаана уу? Өнөөдөр Улаанбаатар Авто Show 2024-т Монгол Hyundai Automotive Santa Fe автомашиныг танилцуулж байна. Тав дахь үеийн бүрэн шинэчлэгдсэн All New Santa Fe MX-5 автомашин. 2023 оны 7 сард нээлттэй хийсэн. Хөдөлгүүрийн хувьд 2500 cc GDI Smart Stream. Урагшаа 8 араатай, бензин, автомат. HDRAC буюу бүх дугуй хөтлөгчтэй. Твийн турботой болж өгснөөр туулах чадварын хувьд хангалттай өөрчлөгдсөн. 281 морины хүчин чадалтай, 100 км цагийн хурдыг 8 секундэд авах боломжтой. Автомашины маань урт 4830 мм, өндөр 1780 мм, газраас тэнхлэг хүртэлхтэй 30 см болж өөрчлөгдснөөрөө өмнөх загвараасаа илүү том болж өгсөн. Доторх салоны хувьд 3 эгнээ суудалтай ба 6 болон 7 оны суудалтайгаар бэлэн худалдаалагдаж байна. Тоноглолын хувьд өндөр зэрэглэлийн каллиграфи хийц тоноглол, бүх суудал арьсан, суудал халаагч, суудал хөргөгч, 1 2 дугаар эгнээний суудлууд хөл амраагчтай, 360 камер, хос люктэй болон хос wireless charger тай болж өгсөн. Мөн хэт ягаан туяаны салаан ариутгагчтай ба та хэрэглээний бүхий л зүйлийг ариутгах бүрэн боломжтой болсон. 12.3 инчийн panoramic LCD мэдрэгчтэй дэлгэц, Apple CarPlay болон Android Auto үйлдлийн системүүдийг дэмжинэ. Гадна өнгөний хувьд боронзон, хар, асфальтын сар, цагаан гэх мэт 9 өнгөний сонголттой.